Сайн хэдэн найз та мөрөөдсөн бэл та. Чи сайн нэлээ өвсөлтэй харагдлаа. Өвсөл манай авчид орж байна шүү дээ. Би юу? Маш. Баяртай. Энэ. Бигчлээ. Тайзан дээр гараад хэн ялах жолгож байна шүү дээ. Дорогие шидер бүдрэ мэдөө байртай. За яв за яв. Бид нар зингээд бүжиг техникүүдээр суулж бүх хүчээр явж байна. Гэвэл одоо бид нар тэг замшиг ингээл ингэж бүгэлж жоох. Зүгийн байл. Бид ямар ингэнд байцлах надад. Адиос өнчлөөс Монгол үчиг оруулах хэрэгтэй. Энэ бол цам харих хэрэгтэй. Хоёр цаг төгөн талталаас намайг хуваалцаал. Тэр нэг нь таалаа. Эй, манаха, лайк шир махва. Энэ басан гарагт нээлттэй хийсэн UB Squad киноны уран бүтээлчдийн үзэгч та бүхэнтэй уулзлахад бэлэн болсон байна. Өглөөний минь төргий. Өглөөний минь. За, миний дуулд сонссноор бол бүжгийн кино, залуучуудад зориулсан их гоё шинэлэг өнгө төрхтэй кино болсон гэж сонссон. Нээлттэй бас хийчихсэн маа шүү дээ. Нээлт сайхан болсон уу сорихоо? Оо, нээлт их сайхан боллоо. Манай нээлт маань сая үнэхээр сайхан амжилттай болоо. Тэрнээс хойшоо 2-3 хоногт бол манай кино бол гарч байгаа театруудаар бол үзэгч түмэн бол үзэгч залуучууд маань их сайн үзэж байна. Үзэгч бол айгүй сайн мундаг сайхан хүлээж авч байна. Тэгээд Монгол их оронд маань бас нэгэн сайхан өглөө ирсэн байна. Тэгээд их орон телевизийг үзэж байгаа үзэгч түмэндээ бас их орны өглөөний мэндийг бас хүргье. Кананы хамтлагийн зүргээ. За, баярлалаа. Тэгэхээр эхлээд бүгдээрээ танилцъя. Тэмээ хийх юм гэдэг вэ? Кинон дээр ямар ямар дүрийг бүтээсэн бэ? За, намайг мөнх очрын мөнх хүлхэн гэдэг. За, бүрчоны үр самтлагийн бүжигч ээ. За, би тэгээд энэ кинон дээр за 17 настай хүүхдийн дүр бүтээсэн байгаа. За, нилийн. За, амьдрал дээр би ч одоо 2 хүүхдийн эцэг болсон хүн. Одоо саяхан нэг мама байна гарцсан байж гээ. Тийм, тэгээд нилийн хичээсэн тэгээд нэг жоохон бүтэхгүй. Ер нь бол яг өөрийнхөө нэг 17 насны үед рүү буцаад очсон даа. Зодоон зохио хийдэг, хэрэг төв тавьдаг, тарьдаг тийм. Тэгээд бас би өөрөө энэ кинон дээр бас давхар бүжгийн найруулагчаар ажилласан байгаа. Тийм, тэгээд тэмэрхүүлэн байна да. Сенаг Маянболдын Батчаргал гэдэг жигчтийн нэр кино урлагийн дээд сургуулийн 4-р курсын оюутан. Тэгээ улаан туг хамтлагийн бүжигч. Тэгээ энэ кинонд болохоор Чика гэдэг эсрэг дүрийн дүрийг бүтээсэн. Бигчлээ. Тайзан дээр гараад хэн ялах жолгож байна шүү дээ. Тийм жоохон галтай. Зэм. Зэм үү. Одоо ингэ яг харахаар уур байсан. Өөрөө болов илүү эрэг тал энэ дөрөв. Би болохоор ер нь бол зүгээр нэг зодон хийгээ явж идэг нөхөр байгаад байгаа юм л да. Тэгээд тэндээсээ ер нь одоо энэ киноны нэг гол юм нь болохоор урлаг тэр бүжиг гэдэг юм. Нэг гоё хамт болоо нэг толготой тийм гоё хамт болоо яаж хүмүүсийг хүмүүжүүлж болж юм те. Ямар бүтэхгүй хүмүүс вэ? Яасан хүмүүс вэ? Тэрийг яаж хүмүүжүүлээд авч явж болж юм? Хүнд одоо яг зүгийг зааж суух хатуу хүмүүс вэ? Багш. Тэгээд яг нөгөө нэг сайн муу найз пэлтгнаад өнгөрдөг тий. Сайн найз, сайн хамт болон сайн багш бол хүнийг ингээд шууд хилждэг, загилждэг, дарчдаг. Яг л тийм нөхцөлд хүн ямар ч хүн байсан яаж гоё хүмүүжж болдог вэ? Энэ урлаг гэдэг юм бас ямар гоё юм бэ гэдэг. Миний зүгээс бол яг гаргасан дүр мэнд тгийж таарсан. Тэгээд Сүрэхийг бас тэр дүгээр сонгосонд баярлаж байгаа. Сүрэхийн киноны найруулагч юу, продюсер юу, ямар үргэн гүйцдэг вэ? За, өөрөө бас оролцсон уу? Тийм, одоо нэг энэ кинонд миний хийгээгүй юм байхгүй. Аюул толгой, хав толгой, дээр миний толгой гашлах юм бол энэ удаа чөл шүгэрэг өгөх. Зөвхөн яг зохиолын бичсэн тэгээ найруулсан бас продюсер нэгээд явж байгаа. Тэгээс өөрөө дундуур нас хальт орсон, тийм ээ? Бас жүжигсэн байгаа. Тэгээ кино маань их сайхан кино болсон. Тэгээ манай энэ киноны бас гол дүр дуус тоглосон. Хөргөх юм байна. За, сайн уу хүмүүс, намайг Бат Зэрэг Адма гэдэг.
93 дугаар сургуулийн сурагч. Тэгээд энэ кинонд бол Зай гэх нэрээр ер нь алхгол дөрийн эрэг хандлагтай гэх юм уу? Эрэг талын одоо хамтлагийн гишүүн болж тоглосон байгаа. Бид нар зингээд бүжгийн техникүүдээр суулж бүх хүчээр явж байгаа. Болдоо. Бид нар тэгээд зам шиг ингэж бүгэл лөж хоо. Зүгийн дайл. Сэтгэл ямар ингэж Монгол үчигээр орлоо. Тэгээ миний дүр бол Монгол ардын бүжиг бүжгэлдэг охин. Тэгээд бас энэ хамтлагт бас өөрийгөө сориод илүү өөр талаас нь өөрийгөө харуулсан. Бас түрүү ингэ сонсоодсон чинь мисс гэсэн үү? 2015 онд Монгол улсаа төлөөлөөд тэгээд дэлхийн миссийн тэмцээнд явчихсан. Хүүхдийн дэлхийн мисс. Бяцхан. За. Ямар гоё юм бэ? Тэгээд ийм сайхан эрэг тэм зүйлийг хүргэсэн, эрэг зүйлийг өгүүлсэн нэгэн шин бас бүжгийн төрлийн кино нэгдсэн маш баяртай байна. Тэгэхээр продюсерын хувьд та яагаад энэ киног хийх санаа төрөв? За өөрөө ер нь энэ киногоор нийгэмд залуучуудад юу өгүүлэхийг зорив? Тэгээд таныг бол хүмүүс илүү нэг хошуурлаг талаас нь кинонд орсон кино хийх болов гэж үг нь хүлээж исэн баг. Тэгсэн чинь бүжиг гэхлээр одоо эсвэл цуур ах бүжгэлдгийм болов, эсвэл бүжгчин байсан юм болов багтаа энэ төр гэх их олон зүйлүүд миний толгойд орж ирж байна л та. За бүжгэнд л өстой маяг байхгүй. Тэгэхээр жоохон багтаа бүжгэлдэг байсан. Тэгээд бас мета цатал авч исэн юм. Тэр үед одоо яасан социализм үе байсан болоод тэг юм. Тэгээд кана яг одоо угаасаа бас нэг Монголын бас ирээдүй болсон хөөх залуучууд бас нэг иймэрхүү сэдвийн кана бол хэрэгтэй юм болоо. Бас 2-3 жилийн өмнөөс бодоод төлөвлөөд өнгөрсөн чинь цохолоо биш дуусгаад энэ кинонд зориглоод ажилласан. Тэгэхээр уул 9 сарын 15-нд кана маань нэг хэсэг байсан боловч бас тодорхой хэмжээ бас хүндэт шалтгаан улмаас бас нэлт маань хойшлогдоод сайнаас ингэж гарч байгаа. Өсвөрснөөс гарч байгаа. Тэгээ кинонд бол ерөөхдөө ер нь Монголын нэг юм кино хэрэгтэй. Ялангуяа манай эхний юм маань тийм ээ. Ирээдүйн бас хүүхд залуучууд маань ийм бас гэгээлэг тийм ээ. Энэ сайхан залуучууд бас хүсэл мөрөөдөл тийм ээ. Мөрөөдлөгөө тэмцэж байгаа. Тийм сайхан бас нэг гэгээлэг тийм кино хэрэгтэй мэт гэж бодоод энэ киноо хийсэн. Дараагийн шидэг өдрөө мэдөө баяртай. За яваа. Бид нар зингээд бүжгийн техникүүдээр суулж бүх хүчээр явж байгаа. Болдоо. Бид нар тэгээд зам шиг ингэж бүгэл лөж хоо. Зүгийн дайл. Сэтгэл ямар ингэж болох вэ? Адиос өнчлөөс Монгол үчигээр орсон. Киноны хамгийн хэцүү, хамгийн хүндрэлтэй хэсэг нь айл хаана одоо өрнж байгаа вэ? Я нэг ринг засаад хамгийн сүүл нэг айхтар том зураг одоо гэрэл гудамжинд авсан. За. Тэр бол амар байсан. За орой үед чи хүн цуглахыг хүлээгээд баг 10 үед гэсэн тийм аа зураг авсан. Харах болоо. За тэгэл ер нь өглөөнөөс эхлээд бид нар чи гадаад дүүн дээр ажиллаад одоо тал талд хүмүүс чи иш тийшээ гүүгээл нүүр будагч юм байна баг. Манай нүүр будагч юм хэд одоо мек ап ч юм байна гэхэд баг 40 төгний нүүр. Өглөөнөөс орой олт бодсон баг шинэ. Тэгэл бидний хариуцлага болохоор хөдөлж болохгүй. Тэгээл нөгөө бодгийн шингээчгүй ингээд урсахчихгүй гээл тэгээ бид нар давхраас бүжгээвэл хэрэг байдаг. Одоо манай гол дүрийн 6 маань ихэд одоо анх удаа яг уулзаад анх удаа тайзан дээр гарч одоо анх удаа нэг ансамбльтай дэглэлтэнд орж бүжгэлж үтсэн болохоор бас битгий аюу хэрэгтэй байсан. Тэгээ бид эд чинь ингээд нэг тийм өрхөө юм болоо. Тэгээл оройн бас аюу хөтэй. Тэгээ бүгд нэмгэн өртөө уцтай 100 ам магадгүй гээд нэмгэн өртөө уцтай байсан. Тэгээл оройн нь яага тэгээ нэг хэсэг бороо шивгээ тэрнгэл их болсон. Тэр бол аюу хүнд байсан. Тэгээд манай одоо тэмүүл ингээд одоо аюулсан уучлаад одоо тэмүүл хайлаа хоёрыг. Тэгээд тэр хоёр манаас нэг нилээд хүн хүн төрөхгүй дийжсэн. Тэрэн дээрээсээ бас унж мунаа нэг тэгээд нэг хоёр жоохон хөвгдсөн шүү дээ тий. Одоо тэр хүн таних таргуу томлсон. Одоо томлсон. Тэгээд одоо бодох тэгээд яхад ч одоо тэр хоёр маань ихэд хагас гимтэлтэй маркар гүж исэж гэдэг юм уу. Тий, ер нь бол тэгээд хамгийн гоё юм нь болохоор одоо ингээд дүүнэртээ бас найз удаа ахнартаа нэг юм амар баярлж байгаа. Юу гэхээр бид нар тэрөөс яг хий гэсэн тийм ассан гоё сэтгэл байсан. Тэр л амар гоёсан. Яг хоо хоорондоо муудалцаа ган зүрх юм бол яг уран бүтээлээ үед бол үнэхээр гардаг. Тэр үед бид нэг нэг амар гоё ойлгоод яг л нэгнийхээ аав шиг, ах шиг, дүү шиг заад сургаад ингээл энэ 3 сарын хугацаанд чи ингээл одоо ингээ кино зургийг эхлээд бол 3 сар бол бидний авсан. Тэгээл 3 сарын хугацаанд гэхэд бол бид нар маш их юм одоо нэг нэгтэй ингээл тасдаг ч гэдэг юм уу. Тэгээ нэг нэгээс авахаа авсан, өхөө их өгсөн. Тэгээд энэ кино гарахаар ер нь бол нэг нийгэмд ингээд өгсөн юмнаас бас миний хувьд бол зөвхөн миний л хувьд чи нэг ингээд илүү гоё юм болсон болохоор
маш гоё хамт байсан. А өөрөө чи бас ингээ стилийг харагдаж чинь нэлээ өөрмөц юм байна л да. Энд үүтгэхөрөө кинонда тоглосон уу? Юу энэ стилийнхаа тухай яг ямар стил гэж нэрлэх вэ? Хамар энтрээ цоолцсон. Юу нэг одоо залуучууд яг өөр өөр хүмүүссэн тий. Нэг өөр өөр хүн хүсээд байгаа төрхийн маягийг бүрдүүлэх тийм боломжтой болсон байл та. Тэгээд ингээ үсэн нөхөр викинг шиг юм шиг тий. Тэр кинон дээр бол яг л өөр өөр тоглосон. Тэгээд суурьх бас харсан юм болов тий. Энэ хүн иймтэй. Тэгээд өөр стил гэж тодорхой. Би яг л тэгэл нэг хүн амтны нэг төрлийн ч байх зүгээр яг л яг надаа яг л энэ болох юм байна да ч юм уу тий. Яг энэ тохирох юм байна гэсэн үгнээсээ л яг өөртөө ингээл наадаг. Одооний октод илүү одоо миний ингээ ажиллаагаар их тийм гоё хувцлах, гоё зүйл сурах, гоё ингээд зүйлүүд рүү нөгөө юу яхад их боломжтой болчихжээ тий. Хандхад их боломжтой болсон. Тэг кинонд олоход ч гэсэн нэг боломжтой ингээд өөрөө л өөргөө хөгжүүлж чадах юм бол бүх зүйл нээлттэй болсон юм шиг санагдаад байгаа. Тэгэхээр чиний дүр одоо яг энэ нөгөө өсөр үеийн октоодод юу илэрхийлэхийг хүссэн дүр вэ? А чиний дотоод хүнтэй энэ дүр хэр одоо ойрлцоод өгч очих вэ? Миний дүр бол ер нь бол галзуу. Галзуу юм. Нүүрмэг. Тийм, тэгээд ер нь бол жоохон майктэй ч гэх юм уу нэг тэмүрхүү байсан. Тэгээд бас өөрөө яг ихэндээ олж ирээд энэ дэсээ бас бишүүрхээ тэгээд харцаж чадахгүй байдаг гэсэн. Тэгээд сүүлдээ бол бүр тасаад тэгээд бүр нэг үеийн ч юм шиг бас болдог болцсон байсан. Манай энэ бэлгүүнээ болохоор манай киноны бүжгийн найруулагч чадсан ажилласан. Өөрөө манай улаан дуугийн хамтлагийн бас бэлгүүнээ гээд хоёр бэлгүүнээ манай бүжгийн киноны энэ киноны манд бүжгийн найруулагч хамгийн чухал амын сүнс болсон бүжгийн найруулагч ажилласан. Нийтдээ одоо манай кинонд ата бүтэн бүжиг гэх юм бол нэг 30 нэг цаг 30 минутгүй минут 30 секундээс 3 минутын хооронд бүжиг үзвэл бүжиг гэдэг юм байна тийм ээ. Тэгэхээр нийтээр тийм 16 бүжиг тавилттай бүжиг тавьсан байна. Тэр нь одоо ихэнхийн хэдэн бүжиг тавилаа? 10. За би ямар ч байсан нийлээд бол ямар ч байсан за нэг 42 3 минутын бүжиг бол тавьсан байх. Бүжиг тавихдаа хэрэг хугацаа юу зарцуулжсэн бэ? Эхлээд мэдээж суурахтаа уулзаа за энэ нэг хэсэгт бол бүжиг орох шиг үүдийг суурах хэлж өгчсэн баг. Тэгээд за одоо төгөөд хугацаа өгөөч гэдэг юм уу те. Тэгээд нэг буцаж эргэж уулзаа за би нэг ийм дэглэчлээ гэхэл ингээд суурах өөрөө тэр талаар хэрэг ойлголттой хэрэг хааштай болох гэж байна. Найр хийчихсэн. Юу нэг суурах чи аюу амар шүү дээ. Аха. Өглөө нэрлээ хэллээ за ийм бүжиг ийм хэсэг дээр хэрэгтэй байгаа шүү дээ. Оройн бас нэг гаргацсан уу. Тэгээд ер нь бол айгүй шуурхай ажилласан. Одоо унтахтаа хүрт бүжиг бодож байсан. Босч ирээд аа нэг ийм бүжиг байх юм байна гэд нэг тийм юм байна. Би өөрөө бас нэг жүжигчний сургуульд бас соёст нэг хэсэг сурж ирсэн л да. Төгсч чадаагүй. Тэгээд тэгж яхад бол айгүй нэг энэ анхаарал төвлөрүүлэх одоо бодох гэдэг юм айгүйх гаргаж ирдэг байсан. Айгүйх зааж өгсөн манай багш нар байна. Тэгээд би яг ингээд дотроо ингээд боддог заа нэг ийм хөдөлгөөн байх юм байна, ийм байх юм байна. Бүр ийм ч юу байсан. Нэг ай сонсож байгаа шууд өөрөө фристайл хийж бүжиглээл. За таар цэжлэр энэ стэр ийм хөдөлгөөн цэжлэр гэх юм бол манайд ингээд харагдаж байгаа ч цэжлэр зарим ингээд бичлэг гэдэг. Дараа нь бичлэг үсээд аа ийм хөдөлгөөн юм байна гэдэг. Тэгээд эвлүүлдэг. Нэг тийм хүч юу байсан. Тэгээд айгүй бас нэг яалтаа гарах хэрэг гарсан л та. Гурван бүж юм байна бас. Гэнэ дагуу явчихсан шүү те. За ерөөсөө огт бүжгэлж үзээгүй хүүхэд энэ кино тоглосон уу? За юу аага? Ата яг ингээ үзэхээр манай одмоо маань болохоор юу Монгол гэж үжилдэг, цингээд гэж үжилдэг. За нэг цэвэр цингээд үжилдэг залуу. Оо тийм. За Тэмүүлэн Алим хоёр маань болохоор яг нөгөө нараа гэж хэлдэг юм дий. Тий. Тэгээ яадаг. Би болохоор өөрөө яг ингээд ер нь электро уурган чиглэлд өөрөө айгуу сонирхолтой. Тэрмгээрээ явдаг. Тэгээд яг энэ зургаа гингэж нийлүүлэх бол бас нэг асуудал байсан. Одоо манай мөнхөө гэдэг бас хөөхт байгаа. Тэр маань болохоор одоо 18 дуусан уулд яваад бас нэг цэвэр монгол гэж нэг сухсаа гэдэг штеп. Тэгэхээр гоё хөдөлгөөн байдаг бол аа ингээд сухсарч байгаа. Өөрөө тэгдэг залуусан. Тэгэл тэрийг хүртэл ингээд бүжиглүүлээл өөр чиглэл рүү оруулаад. Тий, өөр чиглэл рүү оруулаад. Яг манай тэрийн дөрнүүд нэг ондоо ахгүй юу? Одоо жишээлбэл энчээс гэвэл монгол үжигч ингээд охин гарч байгаа. Тэгэд лам гэд бас нэг балет ч ингээд өөр. Энэ болохоор зодон ч гэ танхаа хөхтгээ. Ян зэнзэ ингээд хідэн хөхтүүд нэг хамтлаг олоод тэмцээнд ороо ингээд явж байгаа. Хүмүүжүүлж байгаа юм байна шүү дээ. Тэгээд цааш нь бол яриад яах вэ? Кинонаас үүсэж байгаа юм. Эй, манаха, лайк шир махва. За, за. Баярлалаа. Ингээд үзэгчд маань бас Ubi Squad гэдэг энэ киног бол үзэж сонирхоорой. Манай Монголын залуучууд ямар гоё бүжгэлдгийг, тэгээд дээрэс нь бүжгээр хүнийг яаж хүмүүжүүлж болдгийг юм бэ гэдгийг бас энэ киноноос харах баха гэдэгт итгэлтэй. Тэгээд та бүхэн баярлалаа. Баярлалаа. За, ингээд их орны өглөө хөтөлбөр үргэлжлүүлж.